За. За яг манай гишүүд бол ерөнхийдөө асууж байна. Эерэг сөрөг талуудын аль алийг одоо ярьж байна. Тэгээ бид нар энэ нийгэмд бас одоо тийм дэлгэрэнгүй мэдээлэл ойлголт одоо өгөх зорилготойгоор зарим нэг юм дахиад асууя гэж ингээ бодоод байгаа. Одоо энэ зөвшөөрлийн хуулийг одоо энэ зүйл заалтаар бүгдийг хорино гэж байна. Энэ бүгдийг гэдэг дотор яг юу юу орж байгаа вэ? Энэ бооцоо тоглоомууд, төлбөр тааврууд нь зөвхөн онлайнууд нь ороод байна уу? Аль эсвэл одоо бүгд ороод байна уу гэдгийг нэг тодорхой нэмж хэлж өгөөч ээ гэж. Хоёрдугаарт нь за хэрвээ ингээ бүгдийг хаачвал буцаагаад нээхдээ яах юм? Тэрийг одоо тусдаа бие даасан хууль боловсруулаад ингээд тийм процессууд явсаар байгаа дараа нь буцааж нээх юм уу гэдэг нэг ийм асуулт байна. За мэдээж энэ бооцоо тоглоом энэ одоо онлайн мөрөөдлийн тоглоомын сайтуудаар дамжаад асар их мөнгө одоо 500 гаруй сая доллар ингээ гарсан гэдэг ингэж. Энээс дутахгүй нэг асуудал бол энэ нөгөө крипто валют нэг coin гэдэг нэг ийм асуудлууд байдаг. Энийг яаж зохицуулах юм? Энэ дээр одоо жишээ нь засгийн газраас бодож байгаа ийм байна уу? Төлөвлөж байгаа зүйлүүд байна уу? Энэ бол яг үнэндээ бол ард иргэдийг одоо энэ цахим бооцоо тоглоомоос дутахгүйгээр илүү их хохироож байгаа нэг ийм асуудал байгаа юм аа. Тэгэхээр энэ дээр одоо ямар байр суурьтай байна вэ гэдэг ийм асуулт. Учирсайд хариулъя. Тэгээ өмнөх парламентад виртуал хөрөнгийн үйлчилгээ үзүүлэгчийн хуулийг та миний бие ахалж батлуулж ирсэн. Тэр ер нь дэлхийн санхүүгийн салбар их өөрчлөгдөж байна л доо. Энийг хуулиар зохицуулах бололцоотой биш. Дэлхийн улс орнууд одоо крипто валют, за крипто үндэстэн болох, за эхнээсээ одоо дэлхийн улсууд болвол одоо биткойныг хүртэл төр нь худалдан авалт хийдэг ийм одоо шинэ тогтолцоо руу шилжиж байна. Тэгээ ер нь манайх шиг нэг юм банкндаа барьцаалагдсан ийм эдийн засагтаа цаашаа бол явах бололцоогүй боллоо л доо. Тэгэхээр хөрөнгийн зах зээлийн санхүүгийн салбарыг нэг томоохон тулгуур болгож авч үзье гэвэл хүссэн ч хүссэн ч бид нар энэ санхүүгийн салбарт энэ крипто валютыг би бол дэмжих ёстой гэдэг би бол байр суурьтай байдаг. Яг бол энэ өөрөө хуулиар хянах бололцоотой биш. А зөв явуулж чадвал энэ бол эдийн засгийг төрөлжүүлнэ гэвэл төрөлжүүлнэ. Дээрэс нь эрчим хүч гэж ярьж байгаа үед бол бид нар зайлшгүй л одоо энэ крипто валют руу бол бас анхаарлаа хандуулах ёстой. Тэр ч утгаараа виртуал хөрөнгийн үйлчилгээ үзүүлэгчийн хуулийг бид нар тухайн үед зөвхөн биржийг зохицуулж ирсэн. Биржүүдийг л зөвшөөрөлтэй болгож ирснээс боловч ирсэн мөртлөө ер нь бол Монгол улс хуулиараа энэ виртуал хөрөнгө гэдэг ойлголтыг бас зөвшөөрсөн орнуудын нэгт бол тооцогддог болчихсон юм бэл. Энэ хууль гарснаас хойш. А энэ мөрөөдө тоглоом, бооцоо тоглоом ч бай, ер нь одоо энэ цахим орчинд үүсээд байгаа асуудлууд дээр бол одоо би энийг 500 сая доллар гадагшаа урссан гэдэг байгаа чинь бол крипто валютаар хоорондоо шилжсэнийг бол хэн ч хаана ч тэрийг бол одоо статист бүртгэж авч чадахгүй шүү дээ. Хүн гар утаснаасаа гар утасны хооронд ямар одоо крипто валютаар хоорондоо шилжүүлэг хийж байгааг бол аль банк хэн нэгэн этгээд мэдэхгүй. Тэр энэ бол санхүүгийн салбарын том өөрчлөлт. Гэтэл 500 сая чинь бол харин хэн нэгэн этгээд гарч ирээд дунд нь зуучлаад дансаа хэрэглүүлээд тэгээ ингээд агент бүр ажиллуулаад дундаас нь шимтгэл аваад албан ёсоор бүртгэгдээд байгаа үзүүлэлт байхгүй. Тэгэхээр бид энэ хуулийг гаргана гэдэг бол өөрөө энэ ядаж бүртгээд байгаа энэ асуудлуудтайгаа тэмцэх ёстой. Тийм учраас ашиг олох зорилгоор үйл ажиллагаа эрхэлж байгаа үйлдэл дээр нь ашиг олох зорилгоор тэр цахим мөрөөдө тоглоом бооцоо тоглоом зуучлаад байгаа үйлдэл дээр нь цахим мөрөөдө тоглоом бооцоо тоглоомд дансаа хэрэглүүлээд ашиглуулад цахим хаягаа ашиглуулад харилцаа холбооны сүлжээний дугаар ашиглуулбал байгаа дэмжлэг үзүүлж байгаа үйлдэл дээр нь ашиг олох зорилгоор зохион байгуулалтын хэв шинжтэй үйл ажиллагаа явуулж байгаа үйлдэл дээр нь дээрэс нь бооцоо тоглоом гэж нэртэй мөртлөө дотор нь онлайн казино ажиллуулад байгаа 1xBet шиг бүх төрлийн хэвлэлээр сур. За. За, үлдсэн асуулт асуух хүмүүс бол даргын зөвлөлийн хуралд оролцож байгаа.